За, урт хугацааны дараа Minecraft episode 3 эргэн ирлээ. За, тэгээ одын морилго бичлэгтээ орцгооё. За, бүтэн нэг сарын дараа за Minecraft episode 3 ирж байна. За тэгэхээр харж байгаачлан төмөртэй болсон маань, сэлэмтэй төмөр сэлэмтэй болсон маань. За, хаана махтай. За, амжиргаа нь бол нэлээд дээшсэн байгаа нь харж байгаа. Бас level бас хөөрхөн 22 level тэй. За, яг юу юу харуулъя за юу. За юу. За, бид нар ингээ ийш явах юм бол за энэ нь бол манай морь байна. За, нэр өгөөгүй байгаа. За, тэгээ энэ дээвэр дээр ингээ зүчээ. Яа. За, ийш явах юм бол за манай хонинууд арай олоол болсон тийм. За, тэгээ ийш явах юм бол үхрүүд байна. За, тэгээд энд юу ч авахгүй. Тамийн хаалга. За, тамийн хаалга энэ бол айл дээр барьсан байсан. Тийм. Тэгэхдээ тэгээ ороогүй л. Аагүй, орсон маань, орсон маань. Орсон гац байна, гэрэлтдэг чулуу авсан байна. Тийм. За, тэгээ ийш явах бол юм нэг цамхаг байгаа. Цамхаг хийстэй чамаас. За, цамхаг юм да. За, тэгээд энд аймар сүртэй нэг гавлын зураг байгаа. За, ингээд дээшлэх юм бол тэгээ ингээд юу ч ахгүй. Тэгээ ингээд энэ бол ингээд орчин тойрноо хараад ууц ийм гоё уудан тал юм уу гэж харж байна. За. Доош яваад ийш явна заа энэ pumpkin-тэй. Тэрийн хойд зүгд явна. За, гэрийн хойд зүг рүү явах юм бол Агуу би андуурсан байна. Йоо, за оллоо, энэ чи ойр тойрог бүр мартсан байна. За. За, гэрээсээ зүүн тийш юм шүү заяа. За. Зүүн тийшээ рүү явбал за нэг тариалан талсан. Тийм. Тийм, энэ бол хонь олон үхрээ хооллох үүрэгтэй ч. За, эндийн тариалан талсан. За тэгээд өөр зүрний хийсэн юм нэг хэвтэй. Байна. Байдлаа. За за тэр жах харанхуй болж байна. За, бөөнөрөнгийнх нь энэ удаагийн бичлэгийн зорилго за бөөнөр аюу нэг жоохон chill тоглоё заа, энэ survival mode болохоор юу вэ? Юу вэ? Бөөнөр энэ удаагийнх дээр юу хийж болох farm уудыг хий заяа. Амархан хийж болох farm ууд. За, ямар тач унтъя. Oh no. Би унтъя. Анц. За, эхний farm бол хамгийн амархан farm. За, яах вэ гэвэл ингээд жимснүүдийг өөрөө тавьчихна. Уушлаад. За, энэ бол ингээл эхний farm. За, хоёр дахь farm руу орцгооё. 15 minutes later. За, дараагийн farm. За, бас энэ бол хийх нь бол нэг хэцүү биш. Ингээд, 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 ингээд араас нь ингээд, ингээд, ингээд 1 2 3 4 ингээд. Өө, шатчихлаа. Нэг ч. Ингээд ингэснийхээ ардаас what? За, ингэснийхээ ардаас энд усаа гоожуулаад за тэгээ энийг ингээд 1 2 3 4 Ингэшингүүтээ өө материал нь буцаж за яаж байгаа. За. Чийслээ хааш чамайг тавьсан заяа. Нүүдийн ардаас нь hopper гэдэг юм аа. Залгууч тавиад. За, тэгээ энэ дээр cactus тавиад. Өө. That's cactus болот. За тэгээд шууд араас нь шуг. Энэ нэг шиг дөрвөн шиг хэлсэндээ кактусаа тавиад тэгснэ энэ чинээс ингээд тэгсэн чинь за гэж одоо guys fail-члээ. За ингэн guys. Ингээд тэр хоёр дээр нүрэх юм бол ингээд автоматар унаад тийш орно. Эд. За ингээд хоёр дахь farm болчлоо. За за guys орой ойрлоод на бөөнөгөөс нь очиж унтчих. За дараагийн farm. За энэ гурав дахь farm болох юм байна. За гурав дахь farm нь бол айгүй энгийн заяа. За ингэн. За тэгэхээр газар ухаад усаа тавиад ингээд ингэснээ гардас ингээд энийг тавиад ингэснээ энийг хийгээд тэгснээ нь бол тойруулчихна. Ингэснээ Яа заавал нэг юм мартах юм. За жигэлс хийгээд. 20 minutes later. За. За тэгэхээр газраа ухаад За газраа ухсныхаа ардаас гэс луунгуудаа танина. За луу өрсөнгөө. За тэгснээ ардаас нь товчлуураад за. Ер нь бол аягүй simple. Тэгээ ингээ нь бол луунгууд шуураа авчна. Тэгээ. Тэгээд усны энэ дотор үлдэнэ. За энэ бол аягүй юм нэг хөөрхөн юм нэг simple тийм юм farm байлаа. За. Тэгэхээр дөрөв дэх farm руугаа. За. Ингэж тавиад ингээд ингэснэ. Оо биш. Ингээд ааха. За. Шууд ингээд аавна. Одоо энэ бол юу гэсэн үг? Автомат farm гэсэн үг. Тийм. Тэгээ ингээл хайдаа ингээд ингээд дуурайх юм жоохон ингээд тэг нэг саадал гардаг. Тэгээ ингээд олроо зүүн бол жоохон холдох хэрэгтэй ч. За нар заа чинь дөө. За. Хэдэн шиг farm барьж шүү. Байж на. Нэг гэрэлсэч. 1 2 3 4. Оо дөрвөн шиг farm барьсан байна. Дөрвөн шиг farm бол хангалттай гэж бодож байна одоохондоо хэдүүлэнд нь. Тэгээ энэ өөр чинь бол хангалттай хэрэгсээ хангаж штэ. Өнээрээ guys. Энэ доош яваад манай энэ гэрийн зүйр рүү энэ доош явахад энэ ингэ доош ухаад ингээ энэ газар ингээ хоосон байгалаа штэ guys. Тэгээ юу барихаа мэдэхгүй. Та нараас коммент хэсэгт бас юу бариулмаар байна бичээрэй заяа. Та бүхэн бичлэг маань таалагдсан бол like болон subscribe дараарай. За баяртай.